Marvel Cinematic Universe-ийн талаар орчин цаг сонсоогүй дуулаагүй хүн гэж бараг байхгүй биз. Тэрдээ 2008 онд анхны кино болох Iron Man-ээр нээлттэй хийснээр дэлхийд дахин супербаатруудыг киноны шийр үеийг эхлүүлсэн гэж хэлэхэд буруудахгүй. I am Iron Man. Гэхдээ түүнээс ч өмнө 2000 оноос эхлээд X-Men цувралын 3 кино гарчихсан байсан бөгөөд саяхан нээлттэй хийсэн Deadpool and Wolverine-ыг оруулаад нийтдээ 14 бүрийн хэмжээний киног дэлгэцийн бүтээл болгосон билээ. Миний хувьд мэдээж киноны хорхойтон ч юм уу эсвэл мэрэгжилтэн биш зүгээр л өөр таалагдсан кинонуудаа ярьдгаас хойно өнөөдөр та бүхэндээ 2009 онд нээлттэй хийж байсан X-Men цувралын хамгийн муугар үнэлэгдсэн кинонуудын нэгч гэлээ. Магад хамгийн тодор үлдсэн X-Men Origins Wolverine хэмээх ангийг нь ярьж өгөх гэж байна. Бичлэгнийхээ төгсгөлд Marvel-ийн ертөнц гэж одоо юугаа донгосоод байгаа юм болоо гэд бодож байгаа хүмүүс зориулаад бяцхан тайлбар бас хүргэх болохоор бичлэгээ дуслал нь үзээрэй гэж хүсье. Ингээд subscribe-д арсан бол бичлэгээ эхлүүлцгээе. Кинома 1845 онд Канадын баруун ойд мужид өвчтөе хэвтэх Джеймс Логан болон түүний харан сух төрсөн ахын болох Виктор хоёрын хэсгээр эхэлнэ. Джеймс үргэлжил өвчтөе байдаг ба аав нь түүний эмийг нь уулахаар өрөөнд норж ирэх мөчид гадна хаалгыг нь баламдаар нүдэн химэн ойрлох согтой хоёрын дуу сонсогдно. Джеймсийн аав согтой хоёрыг зогсоохоор явсны дараа буун дуу гарна. Бяцхан залуу маань доош буунд харахад өнөөх танихгүй түүний аавыг нь буудан хөнөөсөн байдаг. Үл таних хэр Джеймс танд нь зарим нэг зүйлсийг чамд хэлэх хэрэгтэй хэмээн ямар нэг зүйлийг хэлхийг оролдоход сэтгэл хөдлөлтөд автан травматсан бяцхан залуугийн гарнаас сиремет ясуурган гарч ирнэ. Тэрхүү ирэн зүггүй байна. Үл таних хэр түүн рүү буудахад нь ээжин гарыг нь түлхэн олдуулж Джеймс түүний цээж рүү сүлбэн хөнөөхөд өнөөх хэр өгөхөөс өмнө тэр чиний төрсөн эцэг чинь бишээ хүмүүн гэснээр тэрээр төрсөн эцгийгээ дөнгөж сая өөрийн гараар хороосон гэдгээ олж мэддэг. Яахаа мэдхээ байсан бяцхан хүү шууд л гадагш гарan зогтоход Виктор хойноос нь гүйцэн нэрээд бид бол ах дүүс нэгнээ юуж болсон бай хамгаалдаг. Эндээс явцгаая хэмээснээр тэд хамтдаа зугтацгааж тэр цаг үеэс хойш болон түүнээс хойших дайнуудад их орныхоо төлөө хэдэн 10 дайнд хамтдаа дулалцгаадаг. Цаг хугацаа явахын хэрээр Виктор илүү харгас араатналаг нэгэн болж байлаа. Ингээд нэг өдөр өөрсдийнхөө эсрэг болсон болохоор нь тэднийг буудан цаацлахаар болно. За X-Men киног өмнө үзэж байгаагүй хүмүүс бас байгаа бах. Джеймс болон Виктор хоёр бол мутантууд. X хүмүүс гэж нэрлээд байгаа нь тэднийг энд нь ингийн хүмүүст байдаггүй X гэж нэрлэгдэх нэмэлт гэм байдаг бөгөөд мутантуудад энэхүү өрмөц хүчийг нь өгдөг гэж ойлгож болно. Логны хувьд гарнаасаа сая кинон дээр гарсан шиг ясан ийм савар шиг зүйл гаргадаг бол Викторийн хувьд томс болон соён ургадаг. Мөн хоёул маш урд нэдэрх чадвартай бөгөөд Виктор гэхдээ арай удаан. За буцаа кинонд орцгоё. Тэднийг цаадлсны дараа шоронд хорьсон байдаг. Яагаад гэвэл угаасаа толгойг нь л таслахгүй бол өөрөөр алах боломжгүй. Тэдэн дээр өөрийгөө William Stryker гэх цэрэг ошууж ирнэ. Тэгээд мэдээж тэдний тархийг нь угааж өгдөг. Таяр өөрсдөө байгалийн гажууд хэмээн ногдож амьдарсаар ирсэн. Харин би таярыг өвөрмөц гэдгийг мэднэ. Таяр ингэж амьдрахаас залхаж байгаа үстэй. Нэг бол эндээ үлдээд гажууд шиг амьдрах уу? Эсвэл наттай хамт өвөрмөц багт нэгдэж онцгой даалгавруудыг биелүүлэх үү хэмээн санал тавьснаар угаас сонголтгүй болсон тэр хоёр түүнтэй нэгтгэр болдог. Анх удаа л өөрсдийг нь арай өөр өнцгөөс хардаг нэгэн гарч ирсэн гэхүү дээ. Тэдний багт намаа амхин гэж юу болохыг мэддэггүй үргэлжилж хэлж байдаг Wade, харснаа алдалгүй ондог мэрэгэн бууч Zero, танк шиг бат бөх битээ Fred, мөн цахилгааныг удирдах чаддаг Bradley болон шилжих чадвартай John гэх мутантууд багтсан байдаг. Тэд Нигерийн Лагос гэх хотод ирэн эхний даалгавраа гүйцэтгэн. Тэр нь энэ барилгад байгаа нөхдүүд рүү нэвтрэх. Zero. Fred. The tank. The tank. Great. Stuck in an elevator with 5 guys on a high-protein diet. Just shut it. God, do you ever shut up, pal? No, not when I'm awake. Time to go to work. Страйкерийн хүсэж байгаа зүйл нь энд байгаа алт эрдэнэс биш. Харин сансраас унсан гэх энэхүү чулуу юм. Страйкер энэхүү чулуугаа авахын тулд юуг ч хийхээс буцахгүй байдаг бөгөөд нутгийн иргэд мэдээлэл өгөхөөс татгалзахад тэднийг шууд л устгах тушаал болгодог. Мэдээж Логонд энэ үйлдэл нь юусоо таалагдахгүй бөгөөд тэрээр багаас гарахаар болж Викторыг орхин явна. Энэ явдлаас хойш 6 жилийн дараа Логон Канадад буцан ирсэн байх ба эгэл жирийн амьдралаар амьдарч эхэлсэн байдаг. Энэ хооронд тохооёд Страйкерийн хийж байгаа зүйлдээ санал зовлтож багаас гарсан цорын ганц хүн нь Логон биш байдаг бөгөөд Wade ч гэсэн өөрийн амьдралыг эхлүүлсэн байдаг. Гэтэл гинэт Виктор түүний хойноос ирсэн байх ба тэрээр Wade-ийг ч мөн адил хөнөөсөн болохоо хэлнэ. Логан хардаар нь зүудлэж муухай орлон сэрхэд тэрээр дахиад л хүншлийн давуугаа юу ч үгүйс үүдэлсэн байдаг. Тоо томшгүй олон дэнд оролцож олон ч хүний амьд хүрсэн түүний биеийг нэгдэрэгч сэтгэл нь бол үгүй лээ. Мод бэлтгэх ажлаа хийж байхад нь түүн дээр зочид ирцгэх ба мэдээж Страйкер болон түүний бууны нохоолох Zero 2 байдаг.
Страйкер түүн дээр ирээд ажил санал болгоход Логан татгалзаж Страйкер түүний хуучин багийн хин нэг нь агнаад байгааг сануулна. Устдаа түүнийг хэрэгтэй хэмээхэд Логан түүнийг үлдээнд яваад өгнө. Эхнэрээ ажлаас нь авна явах замд хэсэг нөхдөө замыг машинаараа хааж тавьсан байх бөгөөд Логан машинаа холдуулахыг сануулхад нөгөөт нь Логаны хүчтэйгээр түлхэж цохих гихтэн гарыг нь барьж авна. Эвгүй зүйл эхлэхийн өмнө эхнэр нь тэднийг зогсоож өнөө залууг нь тайвшруулж чаддаг. Оройн болоход эхнэр нь түүнд нэгэн түүхийг ярьж өгнө. Сар нэгэн цагт Квейко Ацуу гэх дурлал залуутай байж тэд хамтдаа сүнсний ертөнцид аж турдаг байсан ба нэг удаа залжин нэг сүнс Квейко Ацуу дээр ирнэ сар цэцэг авахыг хүсэж байгааг хэлжээ. Залжин сүнс цэцэг зөвхөн бодит ертөнцид дээр л байдаг бөгөөд түүнийг бодит ертөнцөөс л авч болохыг хэлж. Гэвч гэнэ Квейко Ацуу нэгэнд бодит ертөнцид дээр ирвэл дахин сүнсний ертөнц рүү буцаж болдоггүйг мэддэггүй байсан бөгөөд тэрээр бидний ертөнцид үрд гацаж хайр царайгаа харна шүүмбөр үлдэг болсон байна. Харин тэр дахин хизээ саранд хүрч чадхааргүй болжээ. Квейко Ацууг орчуулах юм бол Wolverine гэж орчуулагдана. Монголоор нохоо Зекс нутагтай. Өглөө нь болоход Логан модоо огтлон зогсож байх ба генетикийн таагүй зүйл мэдрэхэд үгсэн нохоо зээх байгааг олж харахаас гадна эргэн тойрныхон бүх мод нь тэмдэг тавин үлдээсэн байгааг анзаарч Викторийг ирсэн юм байна гэдгийг олж мэднэ. Түүний ч зөв байх ба Кейлаг машинд явж байхад нь Виктор замыг нь хаагаад зогсож байдаг. Логны Кейлагийн байгаа газарт ирэхэд нь Виктор аль хизээний ирээ зорьсон ажлаа гүйцэтгээд яваад өгсөн байдаг. Ингээд Логны амтналыг шинжин давмгайлж Викторыг хөнөөхөр түүний хойноос явна. Виктор түүнийг баарнд хүлээгээ сууж байдаг. Яагаад гинэ? Чи залгадагчгүй, бичдэгчгүй. Надад хэлээч. Би өөрөөр яаж бяцхан түүгийнхээ анхаарлыг татах байсан юм бэ? Ингээд л Wolverine эсрэг Sabertooth Тулаанд Логан ялагдаж Виктор түүний сарвууг нь хуглаад яваад өгдөг. Логан аимшигтай шарахтай эмнэлэгтээс ирэх ба эмч нарыг үзлэг хийх үед аль хэзээ бүх шарах нь идэгсэн байдаг. Логан сэрээдл шууд Викторыг хайх бөгөөд Страйкер түүн дээр ирчихсэн. Викторыг олж өгч чаднаа гэж зогсож байдаг. Викторийн байгалийн зэрлэг зан нь уламж ширүүсэж Страйкер түүнийг харах хэрэгтэй болоход Виктор уурлаж тэдний бүгдийнх нь хойноос ирэх болно гэж явсан байдаг. Логан Викторийн хойноос түүнийг алнаа гэж явхад Страйкер чи түүнийг ялахгүй Логан. Харин би ч ам түүнийг ялж чадах зэвсэг санал болгохыг гэснээр Логан зөвшөөрдөг. Ингээд түүнийг өөрийн нууц лабораторид авч ирэн туршилтандаа оруулна. Тэд Африкт хайгаад исэн чулуугаа олж чадсан бөгөөд түүнээс адамантиум хэмээх маш бат бөх металлыг гаргаж авсан байдаг. Страйкер түүнээс зүйлэн дээрээ юу гэж бичүүлмээр байна юм асуухад түүний ясыг нь өрөмдөж хайлуулсан адамантиум цутгах буюу Страйкерийн хэлснээр бол өвчин намдагч жуулчлах хэрэггүй аимшигтай өвдөлт бүхий Логноос өөр хинж давж гарахааргүй тийм л хүн туршилт байдаг. Логан бараг л үхээс ирдэг. Угаасаа энэ туршилтанд амжилттай болох 50% магадaltaй байсан юм билээ. Эцсийн мөчид Логан ухаорж Страйкер түүний ой санамжийг нь устгаж өөрийн утсан хүүхэлтэйгээ болохыг хүссэн ч Логан түүнийг нь сонсчихдог. Зеро болон бусад зэргүүд түүнийг буудсан ч юусоо нөлөөлдөггүй. Ингээд тэрээр лабораториос тухтааж фермер өвөө юм хоёрын агуулгах руу гүгээд орчихно. Эхэндээ хоёр хөгш нэмэж байсан ч түүнийг тийм ч муу залуу биш болохыг нь ойлгож гэртээ хэсэг хугацаанд байлгахаар болно. Өвгөн түнд хүүгийнхээ хуучин хувцсыг өгч моциклож муу адил өгдөг. Логан дээр нь суухад өөрийгөө ямар жинтэй олсноо мэддэг. Гэтэл хэдэн зуун метрийн цаанаас Зеро гэмгүү тэднийг буудан хөнөөж байшингийн нисдэг тэргээр юу ч үгүй болтлон дийлбэлж орхиход Логан өвгний өгсөн моциклыг унан хой мод руу зүгтаана. Хойноос нь Страйкерийн гар хөлөг түүнийг хөөсөн ч энгийн зэргүүд угаасаа түүнд юу ч болохгүй. Логан Викторыг алсныхаа дараа Страйкер дээр очихоо хэлдэг. Буцан алхаж явахдаа нисдэг тэргийг дийлбэлж кул алхалтгийн Викторийн хойноос явна. Логан угаасаа хойноос нэрж байгаа болохоор Страйкер өөрийгөө хамгаалах хэрэгтэй болно. Тийм болохоор түүнийг гэмтэж чадах цорын ганц зүйл болох адамантиумаар хийсэн сумаар буудах юм. Логан Лас Вегас Викторыг сургалан Джон дээр ирдээ. Түүнийг багийг орхин явсны дараа Виктор өөрийгөө Логноос илүү гэдгээ батлахын тулд анилсан болгоно өвөө ээж эхэлсэн байдаг. Мөн мэдээж Страйкерийн тушаалаар тэд мутантуудыг ч муу адил агнаж эхэлсэн бөгөөд Страйкер хэлэхдээ хорон санаатнуудаас хүмүүсийг хамгаалахын төлөө иймэрхүү зүйл хийж байна гэд тэдний тархийг угаасан байдаг. Зеро өгөхдөө нэг арлын тухай ярьж байхыг нь Логан сонсчихсон бөгөөд тэр арлынхын талаар ямар нэг зүйл мэдхийг асуухад Фредийн тухай мэдэж байгаа. Гэхдээ чам зүгээр нэг үнийг хэлчихгүй. Мөн мэдээж тэрээр итгэе ерөөсөө хянаж чадахгүйгээс болоод нилээж нэмсэн талаар хэлдэг. Тэгээд бас түүний жингийн талаар ерөөсөө ам дуурж болохгүй шүү хэмээн сануулна. Даанч Логан Боб гэд дуудсан. Өнөөхөн бүдүүнэ гэд буруу сонсоод Логныг аваад шийдчихдэг. Багийн хамгийн хүчтэй гэж болохоор хоёр нөхөр хоорондоо үцгээд байгаа болохоор Джон энэ хөвгөлтэй санагдаад тэдний хооронд нь бокс толохоор болно. Логан хичнээн хүчтэй цогсон ч өнөөх нь энгийн ч хүн биш. Фред тэгээд байшин шиг таргалчихсан болохоор Логны цохилтууд нь ямар ч нөлөөгүй байдیں۔ Гэхдээ Фред өнгөрч байгаа толгойг мөргсөн чинь төмөр мөргсөн хүн өөрөө балран гэдэг шиг Фред манраад хойшоо болоход нь үүнийг нь анзаарсан Логан рингэн дээрээс үсрэн түүнийг тохиолт нь унгаад сарвуугаа гаргаад Викторын тухай асууна. Энэ хооронд Виктор сургуульд ирчихсэн нэг мутант хүүг агнах гээд байж байдаг. За ингээд л бүх зүйлийн учир тайлагдана. Страйкер Виктор хоёр угаасаа анханасаа л хамт ажиллаж байсан. Виктороор мутантуудыг бариулаад нэг арал дээр аваачиж хүчээг нь нэгтгэх туршилт хийж байгаа тухай Фред хэлдэг.
Тэр арлыг нь хаана байгааг нь Фред ч мэдэхгүй. Гэхдээ Гамбит гэх очтой нэг мутант тэрхүү арлаас нь зогтож чадсан тухай түүнд хэлснээр Жон түүнтэй хамт Гамбитыг хайхаар явна. Жон арыг нь харж байя гэд яваад өгнө. Тэгж явахдаа Викторыг энэ хавар эргэлдээд байгааг анзаараад хойноос нь явдагч Виктор яг үндэ түүнийг өргөцсөн болж таардаг. Жон энтийн шилжээд Викторт нилээд үг болдогч Виктор өөрөө араадны зөнтэй болохоор хаанаас гарч ирэх гэж байгааг мэдрээд Жоныг алчдаг. Нөгөө талд Гамбит Логныг өөрийг нь барихаар ирсэн юм байна гэж шууд ярьж эхэлдэг. Гамбитийн чадвар нь болохоор өөрийн хүрсэн зүйлээ энергиэр цэнэглээд дэлбэлдэг гэж ойлгож олно. Энэ удаа тэрээр барьсан хөзрүүдээр Логн руу дайраад хан нэвч шидэгтгээд Виктор Жоныг аль хэдийн нухчихсан дээжийг нь аваад байж байдаг. Ингээд тэдний хоёр дахь халц тулаана. Ooh, shiny. Гэхдээ энэ удаа Логн түүнийг илэрхдэг. Даанч Гамбит барилга дээрээс бууж ирээд тэдний дулаанд нь саад болж Логныг барахгүй гэдгээ мэдсэн Виктор боломжийг ашиглан зугатаана. Логн Гамбит хоёр өргөжлүүлэн тулалцаар Логн эцэст нь түүнийг шатруу явж байхад нь буулган авч учир явдлаа хэлээд хэрвээ арал дээр хүргэж өгөх юм бол чиний өгшөөгч нь авч өгье хэмээснээр эцэст нь Гамбит түүнийг ойлгон тохиролцоонд хүрч чаддаг. Киноны хэсэг солигдоход Страйкер нэгэн хөлдөөсөн хүүг харан зогсдог ба яг үндэ тэр нь өөрийнх нь хүү бөгөөд ээжигээ ороосноос нь болоод Страйкер мутантуудыг үзэн яддаг болсон байдаг. Ширээн дээр Зевсийг 11 гих туршилтын битийг байрлуулсан байх ба энэ халзан генерал энд төсөл чинь новш болсон. Одоо үнийгээ зогсоо хэмээн хэлэхэд түүнийг юу ч болоогүй юм шигээр хорооно. Энэ үед Гамбит Логн хоёр арал дээр ирсэн байдаг. Логныг дотогш нэвтрэхэд тэнд маш олон мутантуудыг хорьсон байх ба нэг нэгээр нь туршил хийж байдаг. Дээш гарахад нөгөө туршилтаа бараг л дуусгах гэж байдаг бөгөөд Логн яагаад энэ бүхнийг хийсэн учир шалтгааныг нь асуухад түүний хүчин мутантуудыг ангууж болох Дэдпулд хэрэгтэй байсан. Миний хүү хамгийн ихнийх нь харин ч хамгийн сүүлчийнхэн гэж хэлдэг. Логныг буцаа авчрах хамгийн сайн арга нь хөшөө авалтыг ашиглах байсан гэд байж байсан. Хойны нэгнэр нь зогсож байдаг. Страйкер түүнийг багийг орхиход нь зүгээр явуулж байгаагүй. Кейлаг түүнийг харж явахаар явуулсан байдаг. Мөн мэдээж Виктор түүнийг хороогоогүй. Зүрхний цохилт намсгадаг тариа хийгээд амтны цус дээр нь асгасан болж таардаг. Кейлаж гэсэн мэдээж мутант түүний чадвар нь хүрсэн үнэ австаж чаддаг. Страйкер нийлээ чамайг ховстож өөртөө дурлуулсан ухааны юм ярьдаг. Логн энэ надад жинхэнэ байсан. Чиний надад ярьсан түүх. Би өөрийгөө боловрын харин чамайг сар байсан гэж бодож байлаа. Гэтэл чи залтай сүнсээжээ. Би өөрийн мэдрэмжээ дарсан нь миний буруу ээж. Дахиж ийм зүйл болохгүй гэд гомдоод яваад өгнө. Страйкерийн хэлсэн нь үнэн. Кейла ямар ч хүнийг ховстож чадах. Логн Виктор хоёр тэр хүч нь ерөөсөө нөлөөлдөггүй. Мөн Кейла ч гэсэн Логн чин сэтгэлээсээ хайртай. Энэ бүхнийг хийсэн шалтгаан нь Страйкер дүүгэн барьцаалчихсан болохоор хүчээр ийм зүйл хийлгүүлсэн байдаг. Хэрвээ Логныг буцаа авч ирэхэд тусалбал дүүгэн тавьж явуулнаа гэж амласан ч юугээл тавьж явуулж байх вэ? Дүүч маш үнцэнтэй энтергээд навширна. Виктор энэ бүхнийг нууцаар ажиглаад байж байсан ба Логныг явуулчихж байгаа юм уу? Надад ариухан адамын төмөө өгөөдөх гээд дайрсан ч чи энэ туршилтыг даахгүй. Одоохондоо байж бай гэхэд нь Кейла тэр биднийг ашиглах гэж байна гэд ойртоход Виктор түүнийг бариад аавна. Кейлагийн орилох дуунаар Логн түүнийг сонсоод буцан ирж Виктортой тулдаж толгойг нь таслах гэсэн ч Кейла түүнийг араатан биш хэмээн зогсооход Логн Викторыг цохин ухаалт олно. Кейла бүх хүннийг түүнд хэлээд тэдэнд миний дүү байгаа. Суллаж өгөөч хэмээн гуйхад тэнд байгаа бүх мутантуудыг суллаж явуулдаг. Страйкер Дэдпулийг яаралтай ажиллагаанд оруулах хэмээн тушаал болгож Логн мутантуудыг дагуулan гарах гэхэд Дэдпул замыг нь хагаа зогсож байдаг. Логн тэднийг өөр замаар зогтохыг сануулад өөрөө түүнтэй нүүр тулахаар болно. Үлдсэн мутантууд зогтоход харуулууд саад болдогч Cyclops нүдэрээ бүгдийг нь юу ч үгүй болтол нь шаарддаг. Гэхдээ Кейла шархацсан байдیں۔ Үүнийгээ дүүгээсээ нуугаад үлдсэн хэдэн мөнэлд өрүүлээд явж байгээд өөрөө үлдэхэр болно. Үлдсэн мутантууд зогтож салаа замын уулзуур дээр ирнэ. Хаашаа явахаа мэдгээ байхад гинэ Cyclops-ийн толгойд нь зүүн тишээ гих хоолой сонсогддог. Логн атомын станц руу явран гараад Дэдпулийг дуудахад ингээд Дэдпулийн эсрэг Логн гэсэн тулаан эхэлнэ. Угаасаа Дэдпул маш олон мутантуудын чадварыг нэгтгэсэн болохоор Логноос хамаагүй илүү байдаг. Ингээд Логны гардан тулаанаар ялаад нуруур нь сэлмээ зоож толгойг нь тасалгийн даваан дээр Виктор ирэн түүнийг хамгаалдаг. Ингээ хоёрын эсрэг нэг толдоход манай хоёр залуу маань арай илүү байдаг. Дэдпул нөгөө тал руу шилжиж тэдэн рүү лазераар галдаг. Логн түүний лазерыг нь тогтоож Виктор хойноос нь дайрахад түүнийг лазераараа мөн л галлаж Логн түүний хойноос ирэн толгойг нь тасалснаар түүнийг ялж чадна. Хамгийн хүчрхэг Зевсгээ алдсан болохоор Страйкер адамын буугаа ашиглахаас өөр аргагүй болно. Гэхдээ хэдий Логны сохонд нь онсон байлаач буцаад идэгрэх болохыг сүглэг сануулхад ядаж л түүний ой санамжийг нь арчиж чаднаа хэмээдэг. Логн Виктор танд нь ийм бүхэн чинь юу ч өөрчлөхгүй. Одоо бүх юм дуусан хэмээхэд өнөөхөн бид бол ах дүүс. Ах дүүс нэг нэгэ орхидоггүй юм аа гэд яваад өгнө.
Тулааны дараа Атомистаас нурахад Гамбит ирэн Логныг авардаг. Гамбитыг үлдсэн мутантуудыг авар хэмээгээд өөрөө Кейлаг шархацсан байхыг анзаарч дүүн дээр очдог. Логн Кейлаг дэврэн бүх зүйл зүгээр олноо хэмээснээр энэхүү кино маань аз жаргалтайгаар дуусах байсан ч тийм зүйл даанч болдоггүй. Страйкер Логны хойноос ирэн буудаж, Логныг дайр нь эрэхтэн цохонтон буудан ухаалтуулдаг. Үүний дараа Кейла дээр ирэн түүнийг буудах гэхэд нь Кейла айл хэдийн түүний хөлөнд нь хүрсэн байдаг ба хөлнөөс нь цус гартал зогсолтгүй алах хэмээн түүнийг ховсддог. Cyclops толгой дотор туулаг дагсаар гарч ирэхэд үүдэн Professor X буюу Xavier тэднийг аврахаар ирсэн байдаг. Гамбит үлдсэн мутантуудыг зүгээр байгааг анзаарна. Логн дээр ирэхэд даанч юу ч санахгүй байдаг. Өөрийн нэрэж хүртэл. Тэд хамтдаа цааш явцгаахад тэрээр Кейлагийн хажууд ирэн зогсдог бөгөөд Кейла нэгэнд өнгөрсөн байдаг. Гамбит үүнээс тэндэг хүн чи юм уу хэмээн асуухад үгүй хэмээн цааш ганцаараа явхаа хэлэн салснаар 2009 оны X-Men Origins Wolverine хэмээх кино маань өндөрлөдөг. За одоо харин тайлбарт оръё. Marvel Cinematic Universe буюу Marvel-ийн ертөнцийн бидний сайн мэдэх Iron Man, Spider-Man, Captain America зэрэг баатруудыг багтаадаг үлээ. Харин Wolverine, Magneto, Xavier зэрэг X-Men-ийн дөрүүд нь 2008-аас 2019 оны хооронд гарсан MCU-гийн кинонуудад яагаад харагдаагүй вэ гэхээр тухайн үед X-Men-ийн эрхийг 20 дугаар зуун Fox дангаараа эзэмшдэг байсан юм. Харин одоо Disney Fox-ыг худалдаж авснаар X-Men болон Fantastic Four зэрэг дөрүүд нь аль биесээр MCU-д нэгдэж эхэлсэн. Үүний тод жишээ нь Doctor Strange Multiverse of Madness, Deadpool and Wolverine саяхан гарсан Fantastic Four зэрэг кинонуудаар харагдсан билээ. Одоо X-Men Origins Wolverine яагаад фэнүүдийн дургуг хүргэж мөн илгээтэй кино болсон тухайд ярив. Комикийн талаар төдийлөн сайн мэдэхгүй үзэгчдэд бол дэжгүй батал явдлын кино мэд санагдсан байж болох ч жинхэнэ фэнүүдийн хувьд нөхцөл байдал өөрөөсөн. Учир нь олон чухал зүйлсийг комикээс өөрчилж халдаад харуулсан байдаг. Жишээ нь Sabretooth болон Wolverine-аар комик дээрээ заналтай эснүүд байдаг бол кинон дээр төрсөн ах дус болгосон. Энэ дөрүүдийн уг мөн чанарыг гажуудуулсан гэж фэнүүд нь ихээр дургуутсан байдаг. Хоёрдугаард нь Deadpool-ийг бараг танигдахаарг болгосон. Комик дээрээ байнга л чилчиж тасралгүй ирдэг нь түүний гол онцлог байтал кинон дээр амиг нь оёод бүр лазер нүдтэй шилждэг чадвартай болгосон нь фэнүүдийн галзуурах шахтал нь бохимдуулсан байдаг. Энэ бүх өөрчлөлт нь яг л хайртай дүрээ эвдэж өөр зүйл болгосон мэдрэмж төрүүлсэн. Тухайн үед хүмүүс үүнийг Harry Potter-ын Snape-ийг гинэт өнгөт ярьстай болгож өөрчлөлттэй адилаар хүлээн авсан байдаг. Тиймээс X-Men Origins Wolverine кинон энгийн үзэгчдэд бол боломжтой мэт санагдсан ч улаан фэнүүдийн хувьд Marvel-ийн хамгийн том алдаануудын нэг болж үлдсэн байдаг үлээ.